Улсын урдын дарга эрхэм гүшүүдээ нийт малчин төмөн хөдөө аж ахуйн салбарт ажиллагсдаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Монгол улсын хамгийн чухал салбарын нэг болох мал аж ахуйн салбарыг хөгжүүлэх талаар төрөөс баримтлаж байгаа бодлогын хэрэгжилт, бэлчээр ашиглалтын талаар ерөнхий сайдын мэдээллийг бид хамтдаа сонслоо. Харамсалтай нь бид малчтын тоо өмнөх оныхоос 7.8 мянгаар буурсан талаар, малчин өрхийн болон эрчимсэн аж ахуйн хэрэгслийн тоо жилээс жилд буур хандлагатай байгаа талаар, улсын хэмжээнд 2017 онд давхарцсан тоогоор 340 суманд 1140 удаагийн малын гоц салбарт өвчин гарсан талаар, улсын бэлчээрийн талбаан 10.3% нь бүрмөсөн чөлжих хэрсэлт орсон талаар, ирээдүйд батлуулах хуулийн төслийн талаар гэх зэрэг тухайн салбарт дахиж дэвшил огтхараагүй мэдээллийг сонслоо. Төрөөс хүнс хөдөө аж ахуйн салбарын бодлогод хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг Монгол улсын үндэсний аюулгүй байдлыг хангах чухал үүрэгтэй эдийн засгийн нийгмийн хөгжлийн суурь салбарын нэг мөн гэж тодорхойлсон. Салбарын үйлдвэрлэлийн хөгжлийн үндэс нь тухайн салбарт ажиллаж үйл ажиллагаа явуулж байгаа иргэн аж ахуйн нэгжүүд юм аа. Тиймээс тухайн салбарт ажиллаж үйл ажиллагаа явуулж байгаа иргэн аж ахуйн нэгжүүдийг төрийн болон шууд болон шууд бус бодлогоор дэмжих нь салбарын үйлдвэрлэлийг хөгжүүлэх үндэс гэж үзэх юм аа. Ялангуяа мал аж ахуйн салбарт ажиллаж байгаа 120 мянган өрхөд эдийн засгийн дэмжлэг үзүүлэх нь урт хугацаанд мал аж ахуйн салбарын хөгжилд доривтой хөөр нэмэр болно. Энэ үүднээс 2016 онд Монгол Улсын Засгийн газраас сайн малчин хөтөлбөрийг баталж жилийн 28% хүүтэй малчтад олгодог байсан зээлийг нэг оронтой тоолуу оруулах арга хэмжээ авч байсан. Гэтэл малчтаа дэмжсэн урт хугацааны бодлогыг зөвхөн улс төрийн шалтгаанаар зогсоож түүн зарцуулагдах байсан хөрөнгийг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих нэрийн дор танаа засгийн газрын гишүүд, улсын уралдах Монгол Ардын намын гишүүд, бүлгийн гишүүд хуваан идэж уун найрлсан харамсалтай байна. Ийм бусрамгүй үйлдлийг Монголын ард түмэн үеийн үедээ хизээч мартахгүй, уучлахгүй гэдэг хэлье. Тийм учраас жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн асуудалд холбогдсон салбарын сайдын огцрон хангалттай бус үгүйл хууль бус үйлдэлд хариуцлах хүлээж энэ засгийн газар огцрох ёстой гэсэн зарчмын байр суурьндаа Монгол улсыг урддаг ардсан намын бүлэг хэвээрээ байгаа гэдгийг дурдсан зүйтэй. Мөн таны дурдсан мэдээлд малын тоо толгоо өсөж байгаа нь бэлчээрийн хомсдол ороотлыг үүсгэх, бэлчээрийн гарцад нөлөөлөх, цаашлаад байгаль экологид сөрөг үзүүлэх сөрөг нөлөөлж байгаа талаар 11 удаа дурдлаа. Таны өмнөх ерөнхий сайд асан эрдэнэт хилдэг биш хийдэг ерөнхий сайд байна гэж, та зорьсноо хийж хэлсэндээ хүрдэг ерөнхий сайд байна гэж хэлж өнгөрсөн 2 жилийн хугацаанд Монгол Улсын Засгийн газрыг тэргүүллээ. Яриад л байх уу нөхдүүдээ. Монголын ард түмэн нүүлчин соёл иргэншлийн ам амжиргааны их үндэс болсон бэлчээрээ хизээнээс хамгаалж эхлэх гэж байна. Монгол Улсын Их Хурлын тогтоолын 2016 оны 45 дугаар тогтоолоор батлагдсан Монгол Улсын Засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 2-37-д бэлчээр хамгаалах тухай хуулийн төслийг боловсруулан батлуулж эргэцүүлэн таатай орчныг бүрдүүлнэ гэсэн. Бэлчээр хамгаалах хуулийн төсөл хаачсан бэ? Танд ямар их мэдлэл дутаад байна? Улсын Их Хурлын чуулганаас араа суяа нэхэн гомдолт суудаг цаг бишээ гэдэг хэлий. Таны эрх мэдэлд үндсэн хуулиар баталгаажсан засгийн газрын бүрэн эрх байна. Тиймээс та ажлаа хийж бэлчээр хамгаалах хуулийн төслийг яралтай боловсруулж улсын Их Хурлд өргөн мэдүүлэхийг шаардаж байна. Монгол улсад эрчимдсэн мал аж ахуйн болон засгийн газрын мал аж ахуй болон газар тариалангийн салбарыг хөгжүүлэх зорилгоор улсын Их Хурлаас 2016 онд тариалангийн тухай хуулийг баталсан. Тариалангийн тухай хуулийг хэрэгжүүлж газар тариалангийн бүс зарлахаас өөр дөрөвтэй зүйлийг засгийн газар хийсэнгүй. Тариалангийн бүс зарлана гэдэг нь тариалангийн хашааг хашаажуулах, тариалангийн газрыг хашаажуулах хашааны тендер зарлахыг хэлэхгүй. Тэгээд тэр барьсан хашааг нь ганц үхэр мөрөхөд хуугаараа өндөг юмыг байгуулахыг хэлдэг юм аа. Харин энэ бүс нутагт бэлчээрийн мал аж ахуй эрхэлж байгаа малчин иргэдэд дэмжлэг хүзүүлэх замаар бэлчээрийн мал аж ахуйгаас эрчимдсэн мал аж ахуйд шилжих, улмаар эрчимдсэн мал аж ахуйг газар тариалангийн салбартаа хостуулан хөгжүүлэх төрийн урт хугацааны бодлогыг илэрхийлж байгаа юм аа. Улсын хурлын эрхэм гүшүүдээ,
Монгол улсын доктортой үзэл хөгжлийн үзэл баримтлал 2030 хөдөө аж ахуйн салбарын 1-р зорилтод өөр амьсгалын өөрчлөлтөд дассан зохицсон бэлчээрийн малын удмын сан төсвөр чанарыг хадгалж ашиг шимийг нэмэгдүүлэх бэлчээрийн даацад нийцсэн мал сүргийн тоо төрлийн зохистой харьцааг бүрдүүлэх бэлчээрийн газрын дороотлыг бууруулж нөхөн сэргээх мал амьтны өвчний тандалт хяналт үйлчлэгээний технологид олон улсын стандартыг нэвтрүүлэн олон улсын зах зээлд өрсөлдөх чадвартай мал аж ахуйн салбарыг хөгжүүлнэ гэсэн. Энэ зорилтын 1-р үе шат буюу 2016-2020 онд малын сүргийн тоо төрлийн зохистой харьцааг бүрдүүлэх дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагаас баталгаажуулсан худалдаа 20 зэрийн шаардлагад нийцсэн мал амьтны өвчнөнгүй статустай нутгийн хэмжээг нийт газар нутгийн 10% доошгүй хувьд хүргэж мал малын гаралтай бүтээгдэхүүнийг хөрш орнуудын зах зээлд гаргах мал эмнэлгийн эрүүл ахуйн зохистой орчин бүрдүүлж үндэсний мал амьтны эмнэлгийн тогтолцоог боловсруулах болох гэсэн зорилтыг дэвшүүлсэн. Энэ хугацаанд талдаа орсон хэдэж дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагаас баталгаажуулсан худалдаа 20 зэрийн шаардлагад нийцсэн мал амьтны өвчингүй статустай нутгийн хэмжээг нийт газрын 5% ч хүрээгүй байна. 4-р зорилтод малчин өрх хот тайл жижиг дунд тариалан эрхлэгчдийн аж ахуйн эрхлэлтийг дэмжин орчин үеийн техник технологи эрчим хүчээр хангаж үйлдвэрлэл тогтвортой эрхлэх санхүү эдийн засаг эрхцүү нөхцөлийг бүрдүүлнэ гэсэн. Энэхүү зорилтыг хэрэгжүүлэх 1-р үе шат буюу 2016-2023 онд малчин тариалагчдын 50% өрхийн аж ахуйн эрхлэлтэд нь хөрөлцөх чадалтай цахилгааны их үүсвэр техник технологиг хангах лизинг хөнгөлтэй зээл болон бусад төрлийн санхүүгийн дэмжлэг үзүүлэх гэсэн зорилтыг төвшүүлсэн. Гэвч засгийн газраас авч хэрэгжүүлсэн олон сайхан хөтөлбөр ялангуяа сайн малчин хөтөлбөрийг зогсоож үйлдвэрлэл эрхлэгч нарт очих ёстой хөнгөлтэй зээлийг Монгол Улсын засгийн газрын гишүүд, улсын хурлах Монгол Ардын намын бүлгийн гишүүд цөлмөснө илэрхий болоод байна. Мөн газар дороо асар их баялагтай газар дээрх үржил шин бүхий хөдөө аж ахуйгаа бид зөв ашиглах шин амтлагыг шаардаж байна. Зөвхөн өвдгийг өнтөөд авах мал сүргээ өсгөн үржүүлэх асуудлыг бид ярхаас гадна цаашлаад хөдөө аж ахуйн салбарын хөгжлийг оюуны хөгжил, инновац, тэргүүн техник технологийн амжилт тулгуурлан хөгжүүлэх талаар бид ярих ёстой гэж үзэж байна. Тиймээс ярхаан болж үндсэн хуулиар олгогдсон эрх мэдлийн хүрээ хязгаар дотор оногдсон ажиллагаа хийж төрийн залгам чанарыг баримталж ажиллахыг улсыг хурлах ардсан намын бүлэг шаардж байна. Анхаарал тавьсан баярлалаа.